гадаад өөр дотоодын нийт хөтөөгдөхүний хэдэн хувь болчиход байгаа юм бэ? Тэр жавхлан сайд ярьж байгаагаар бол 40 хэдэн хувьтай л байгаа гэдэг. Энэ нэгдсэн үндэсний байгууллагын хүний хөгжлийн хөтөлбөрийн ихтгэл дотор 23 оны байдлаар дотоодын нийт хөтөөгдөхүнд эзлэх гадаад өрийн хэмжээ бол 76.2% гэж байгаа. Тэ одоо энэ их хурлын гишүүдэд үнэн тоо тарааж болохгүй байх та. Эсвэл та тэр 15 оны хувьтай холбоотой та нар нэг хэсгийг өөрөө хасчихад байх шиг байна. За энэ дээр би тодорхой юм асууж байгаа шүү. Хоёрдугаарт нь одоо нэг хүнд оногдох гадаад өр хідвэ. 16 оны сонгуулийн нарчсан намын хувьд 50 сар байгаад нэг хүн 15 сая төгрөгийн өртөө болгоцсон гэсэн. Одоо тэр чинь хэрвээ үнэн юм бол одоо миний багцаагаар тооцоход 35 сая төгрөгийн өртөө болчиход байх шиг байна. Тоо хэлнэ шүү. Бидээ худлаа тайлбар хэлээд байгаа. Тэр таны саяхан хэлдэг тэр нүүбийн тайланд орсон тог тэрийг яаж бүрдүүлж тооцсон тэрийг нүүбээс л асуу хэдүүлээ. Би тантай бүр цуг асуу ойлаа. Ямар тоо хаанаас гаргаад ирсэн. За 2015 онд батлагдсан засгийн газрын гадаад өрөнд одоо юу оруулж тооцох вэ гэдэг. За тэр ангиллаараа бол эрэг жил засгийн газрын өр дотоод өнөө төгтөний 42%. За энэ жилийн гүйцэтгэлээр бол 45 орчим хувь гарах байна. За тэгэхээр та юуг нэмэх гэдэг вэ? Бодвол тэр нүүбийнхэн энэ Монгол банкны өр, аягүй бол энэ юуг орцсон оруулсан явж яаж магадгүй. Оюутлагын өрийг, хөгжлийн банкны өрийг гэдэргээд оруулсан явж байгаа бах. Тий. За тэгэхээр таны хувьд батлагдсан тэр хуулиараа л бид нар тооцож ингэж явж байгаа шүү. Шинэ. За ийм байгаа. За өөр юу гэлээ? А за нэг хүнд ногдуулж тэгж тооцох бол тийм үзүүлэлт юу байдаггүй шүү дээ. Яг уу одоо хувааж уу механикаар хувааж тооц чарах юм бол 9 орчим сая төгрөг гарах бах. Ингээд тооцохоор. А тэрнээс биш бид нар дотоод энэ засгийн газрын өрийг ялангуяа дотоодын үнэтэй түнд харьцуулж энэ тооцдаг эрсдэлтэй чадварын үзүүлэлтийг л чанд нарийн барих хэрэгтэй. 78% төржсэн шүү дээ. Та санаж байгаа бох те хаан одоо ялцсан газрууд хуржил. За энийг ямар ч байсан 42% хүртэл амжилттай бууруулсан. Энэ гарч байгаа орон зайных нь хэмжээгээр тэр хэрэг бид нар өөр нэмээг шинэ арилжааны бонд гаргааг. За сүүлийн жилүүдэд энэ төсвийн алдагдлаар бол өөр нэмэгдэж байгаа. Үнэхээр одоо энүүгээр бид одоо энэ ковидын хүнд үеийг давж гарлаа. Яа гарахгүй. Тэр бол одоо үнэн. А гэхдээ үр дүнд нь өнөөдөр бидний эдийн засгийн өсөлтийг бий болгож чадлаа. Энэ л хамгийн чухал юм байна. А та одоо ингэ бултдаг байхгүй. Би өөр анханасаа сануулж хэлсэн. Яагаад сонгуул болохоор нэг хүн 15 сая төгрөгийн өртөө гэж улс орон даяар зарлж байхыг явуучаад өнөөдөр яагаад тэр тоог хувааж болдгүй юм? Хуваагаараа 33 сая төгрөгийн өртөө шүү. 33 сая төгрөгийн өртөө. 15 онд сайхан бэлэг танаахтай хамтарч манангийн засгийн газар байгуулад 15 онд зарим төрлийн баталгаа зээлийг энэ оруулж тооцох болцсон хууль гаргацсан байхгүй. Баталгаа сайдаа ингэ таачс ингэдэ одоо толгой эргүүлээд байх юм аа. Эрдэнэ намын ямар үед нь танд бэдлийг энэ танд бэдлийг үед юм бэ? Тэр календараа бас нэ тодорхой гаргаж хэлж өгөр. Энэ тэр үед батлсан энэ засгийн газрын өрийг ингэж тооцноо, ингэж юм оруулнаа, энийг оруулахгүй гэдэг тэр зарчим ч л одоо явж байгаа. Таны тэр 33 сая гэж байгаа чинь бодвол одоо Монгол улсын өрийг яриад ах шиг байна, тийм үү? Одоо аж ахуй нэгжүүд хувийн компаниудын бүх өрийг нэмээд л тавиад яриад ах шиг байна. А бид засгийн газрынхаа өрийг мэдж байгаа өрөө л танд би хэлж хэлээд байна. Тийм учраас тийм тэр тоо бол ийм ялгаатай тоо шүү. За хариулт л дээ. Худлал хариулж болохгүй чи худлаа ярьдаг байхгүй. Тэгэхээр 16 оны сонгуулиор Монгол ард түмэн мэдж байгаа. Арчсан намын 50 өрөнд нэг хүн хуваахаар 15 сая төгрөг болдгийг гэж донгосч баахан хүний хуурав үсттэй. Тэгээ одоо тэрийгэр чи одын улаан цаймын худлаа яриад байгаа байхгүй. Засгийн өрийг Монголын одоо гадаад нийт төрөг гэж хоёр өөр ярьж байгаа шүү дээ. Та нар бодвол тэр 15 саяга нийт төрөө хувааж гаргасан юм шиг байгаа. Одоо өнөөдөр нийт төрөө хуваахаар чи 33 сая гарнаа. Тэгээ хаавагаа нөгөө өөр төлөд байсан чинь. Өөрөө төлсөн. Яаж төлсөн? Дандаа зээл авч төлсөн байхгүй. Ингээ ард түмэнд юу ч үнэн хэлэхгүй. Алхам үртэ худал хэлнэ. Гэхдээ тэр төлөд байсан бол тэр 15 сая төгрөг чи ингээ багсд юм байгаа зү. 33 болцсон байхгүй. Ийм юм аа энэ их хурл дээр ард түмнээс нуулгүй ингээ ярмаар байна. Одоо та нар сайд царайлчид. За өрийн асуудлыг ярих юм бол алтай гүшүнэ.
нэгэн удаа ярьж болно. Та бүхний тавьсан Чингис Бонды өрийг бид арай хэч төлж дууслаа. Та баярлах хэрэгтэй шүү дээ. Тэр Чингис Бонд ч хаана явж байгаа вэ одоо? Бүгд хөгжлийн банкын дээр очиж чанаргүй зэл болцсон байгаа шүү. Харин өмнөөс нь Монголын ард түмний төлсөн татвараар ажид төлж дуусчихсан. Гэхдээ таны асуусан асуултанд асууж дээ. Хариулж шүү. Та өөр яг энийг ийм хариулт нэгсэн учраас Оюутны ерхий сайдын засгийн газар үед нийтдээ 12 их найд төргийн бид нар төрийн одоо өрийн зохицуулт хийсэн. Үүнээс 4.8 нь бол дахин санхүүжилт тань хэлж байгаа. А 6 их найд нь 2 их найд нь хүү 4 их найд нь үндсэн үр төлбөр төлөгдсөн байгаа. Тийм учраас эргэж жил энэ жил дотоодын үйлдвэрлэх түвшний